Яаж вэ? За бүгдээрэнд нь орой минь. Тэгээд гарчиг уншсан баг. Орой минь дээ. За бүгдээрэнд нь үчи минь дээ. За өнөөдөр манай өрөөнд энэ Чойго гэдэг хүн хүн төрөлхтний үүсэл хөгжлийн тухай нь номыг маш сонирхолтой ном байдаг гэсэн тэгээд мэдээлэл хүргэх мэддэг мэдээллийг дээшлүүлэх зорилгоор энэ номын тухай одоо ярьж мөн одоо хүмүүсийн сонирхсан асуултанд хариулахар ингэж ярилц тохиролцсон байгаа. Тэгээд та бүхнийг уралцсан ирсэнд баярлалаа. Тэгээд Чого маань энэ хүү номоо одоо ингэ хөтлөө явуулах аа. За өрөөнд бичлэг хийгдэж байгаа. Тэгээд энэ Ювал Ноа Харари гэдэг хүний бичсэн Спенс буюу хүн төрөлхтний товч төөх гэдэг ном байна. Тэгээд яг энэ бол бүр нэлээд философик хэрнээ нэлээд түүх шинжлэх ухааны үүднээс нэлээд философик бичсэн ном байлээ. Бас юм их бодогдуулахар их ном надад санагдсан. Тэгээд энэ одоо хүн төрөлхт үүссэн бий болоо тэгээд хэрхэн соёл иргэншилтэй болоо те за хүн төрөлхтний оюун ухаан хөгжөхөд юу нөлөөлсөн те за мөн бид нар улс гүрэн байгуулад нэг шашин нэг шүтлэгтэй бурхан гэдэг үзэл хийж хэрхэн бий болсон гэх зэргээр нэлээд дэлгэрэнгүйгээр гайхалтай тайлбарлаж чадсан байл. За тэгээд одоо нэг 30 секундын нэг номыг хурангуулсан аудио байгаа. За тэгээд энэ нь болохоор аудио нь болохоор нэг Бүрийн University гэдэг чаналтай залуу энэ номыг бас уншаад өөрөө товчлж ингэж нэг аудио маягаар оруулсан байлээ. Тэгээд энэ энийг үчигсэн сонсгоо тэгээд хүмүүс тодорхой хэмжээний ойлголт авсны дараа бүгдээрээ зүгээр ярилцаад явъя. Тэгэхээр нилэн түрүү хэлсэнчлэн нилэн шинжлэх ухааны үүднээс нилэн философик бичсэн ном байлаа шүү гэдэг бас дахиад хэлчихэ да. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ удаагийн дугаараар Ювал Ноа Харарийн бичсэн Сапиенс хүн төрөлхтний товч төөх номын талаар ярилцах болно. Энэ ном маань Монголд 17 онд орж ирснээрш одоо болтол номын дэлгүүр орж болгон шилдэг номуудыг тавцсан дээр жагсан байдаг учраас таныг харж байсан гэдэгт бол итгэлтэй. Гэхдээ дуустал нь уншиж байсан хүмүүс цөөхөн байгаа болоо гэж бодож байна. Учир нь Сапиенс маань үржилсэн үсэр жижигхэн фонтор 400 орчим унц бичигдсэн өсөр ном юм. Бодлож авахаасаа өмнө байсан авчаа дундаас шаналсан уншигчд мандаас нилээд их байгаа. Уг подкастараа дамжуулан Сапиенс дээр юу хэлсэн гэдэг ягаад Сапиенсийг унших хэрэгтэй юм гэсэн асуултад ямар ч хэлбэрт тус унжсан яриаг цагийг энэж уг номыг тайлбарлах болно. Та дуустал нь подкастаа цуг агаарай. За Сапиенс гэдэг яг юуны ном юм бэ гэвэл товчондо одоогийн хүн төрөлхтөн буюу бид Homo sapiens яаж энэ үртэл хүчж ирсэн бэ гэдгийг тайлгнасан түүхийн ном юм. Гэхдээ байдгийн өөртөө түүхийн ном бол биш. Алдарт Microsoft-ийн Bill Gates хүртэл эзгүй орлого байхдаа миний авч авах 10 номын нэг гэж хүртэл хэлсэн байдаг. За чухам яг юуны номыг тайлхтаа болгож байгаа юм бэ гэвэл энэ ном нь бидний 10 жилийн өмнө тэтэс тэтэн өөртөл чулуунсан юм гэдэг шиг өөртөө түүхэн хичээл шиг бол биш бөгөөд бид хүн төрөлхтө үүсч хөрсөн сая сая жилийн өмнөс одоох цаашлаад ирээдүйг хүртэл асар том цар хүрээнд хүн гэдэг амьтныг шал өөр шинхэн өнцгөөс харсан маш сонирхолтой ном гэж хэлж болно. Үүн зөвхөн түүгээс гадна бид өөрсдөө амьдралаа дахин хэрэгцүүлж бодох философик агуулга байдаг. Ном маань үндсэндээ одоогийн хүн төрөлхтө энэ өөртөл хүчрэх болоход нөлөөсөн 3 хувьслын талаар өрнөдөг. 1-т таны мэдхүйн хувьсгал, 2-т хөдөө аж ахуйн хувьсгал, 3-т шинжлэх ухааны хувьсгал. За номны ихний бүлэг болох таны мэдхүйн хувьсгал маань бид хүн төрөлхтөн яаж үүссэн гэдгээс эхэлдэг. Хүн төрөлхтний үүс гарал ихлээр бидний зураг төсөөлөгдөв. Дэлгсэн дээр гарч байгаа шиг сар хүчин байснаа баг баг өссөөр байгаа одоогийн хүн болдог зураг. Энэ зургийг хараад бид нар ингэж андуурдаг.
энэ дэлхий дээр зөвхөн бид нар хүн төрөлхтөн байсан гэж. Гэхдээ энэ бол эндүрл юм. За тэгвэл юу зөв юм бэ гэвэл одоогийн хүн төрөлхтөн бол бид сапиенс усад зүйлийн хүмүүс юм өхөгд амьд үлдсэн төрөл зүйл. Өөрөөр хэлбэл энэ дэлхий дээр нэгэн цагт олон төрлийн хүмүүс зэрэг болж байсан боловч эндээс зөвхөн сапиенсуд амьд үлдсэн гэсэн. Бид бүгдээ сайн мэдэх бидний өвдөд цолгос шимпанз тэртээ 6 сая жил өмнө гарч ирээд эндээс нэг тал нь сармхшны өвдөд эс харин нөгөө тал нь хүний өвдөд эссэн байдаг. Хүний өвдөд цолгос шимпанз явсаар агаад одоос 2.5 сая жил өмнө Африкт очоод бидний өвдөд цолх өвдөдийн бичиж нэрлэгдэх нэгэн төрөл зүйл болж хувирсан. Энэ бич маань өмнөд Африкаас ихтэйгээр дэлхийд аяар хайж зарим нь хойд Африкт, зарим нь Аз, зарим нь Европт тархан сонсон байдаг. Үүний өрдөнд Homo rudolfensis, Homo erectus, Neanderthal болон Homo sapiens гих зэрэг нэлээд олон зүйлийн хүмүүс зэрэг амьдарч байсан байна. Одоо бид нарт хүмүүсээр хүнтэй төстэй амьтан байдаг болохоор төсөөлөгдөж хэцүү биш магадгүй. Арай ойлгомжтой болох үүднээс өөр амьттай зүйл юм бол жишээлбэл нохо гэхэд Pav, Husky, Golden гэх мэт олон төрлийн нохонууд байдаг. Яг үүндээ адилхан Homo төрлийн хувьд бол хүн юм уу гэвэл хүн юм. Гэхдээ эдгээр хүмүүсийн гавлын хэлбэр, архны хэмжээ, хүчингийн эсрэг өвн шал өөр. Жишээлбэл Европт амьдарч байгаа Неандерталчууд гэдэг төрөл 2 метр өндөртэй байхад Индонез амьдарч Homo sapiens гэдэг төрөл 1 метр гаруй өндөртэй байсан байж. За гэх мэт зарлал дэлхий дээр нэгэн цаг олон төрлийн хүмүүс амьдарч байсан бол ойролцоогоор 150 мянган жилийн өмнө бидний өвдөд цол Homo sapiens зүүн Африкт үүссэн байт. Sapiens гарч ирснээр sapiens-ийн утсан шинэ газар, шинэ тип болгон бусад зүйлийн хүн авраг биетэ амьтад төдөлгүй мөхдөг байсан. 50 мянган жилийн өмнө Homo sapiens, Homo denisova, 30 мянган жилийн өмнө Неандерталчууд 12 мянган жилийн өмнө Homo florens тус бүр мөхөд энэ дэлхий дээр Homo sapiens гэсэн зүйлийн хүн үлдсэн юм. Дайнаар жишээ авах юм бол жишээлбэл Америк өрөөсө бусад бүх улс руу цөмийн зэсийг хаяад түрэнгийл хийгээд бүгдийг нь алж хатаад дэлхий дээр ганцхан Америк л үлдсэнтэй адил гэсэн үг. Тэгвэл бидний юу тийм онцгороод яаж бусад хүн төрөлхтнөөс илүүрсэн бэ? Магадгүй бид нар арай ухаантай, арай том тарихтай, хоёр хөл дээр алхчихдаг, эсвэл шитийн бага зүсгийг ашигладаг болохоор аа. Хариулт нь бол үгүй юм. Неандерталчууд гэхэд бид нараас том тарихтай. Хоёр үл дээр үсэрч арайгаа тэрээр арслууд жад мачдаг. Тэрүүгэрч бүгэл бид нараас хамаагүй том биетэ хамаагүй булчинлаг. Нэгийн эсрэг нэг зодтолцсон бол хизээч барахгүй байх. Дээрээс нь ихэнх нь гал ашиглаа сурцсан. За энэ асуултад хариулахаас өмнө галын талаар жоохон дэлгэрүүлээд ярих гэж бодож байна. Хүмүүс гал ашиглаж сурсанаар нар жаргалцсан гэрэлхийгээ байж бусад амьтдаасээ өөрийгөө хамгаалах боломжтой болсон. Эдгээр давуу талуудыг бол бид нар зөндөө мэдэх байх. Харин хамгийн чухал гэсэн юу юм бэ гэвэл бид нар галан дээр хоолоо болгодог болсон явдлаага юм. Хоолоо чанаж буцалгаж шарж идэх болсноор олон төрлийн хоол идэх боломжтой болсноос гадна нэгэн дор хоолоо аягүй хурдан цажилж идэд дээрэс нь хоолоо хурдан боловсруулдаг болсон. Бидний ойрын хамаатан шимпанз өдөрт хоолоо зарцуулахад 5 цаг зарцуулдаг юм байна. За зажлаад ходоодонд орсон хоолоо боловсруулах гэж маш их энерги зарцуулдаг. Хэрвээ та урд нь амьтны үрэлээ орчсон бол амьтдыг арахад ихэнх нь хөвтөө, дүнхрөө, нэг тиймэрхүү байдалтай байдаг да. Бид нар хүсэндээ тийм байгаа бол биш. Би их их энерги нь ходоод руу явчихад байгаа болохоор ядраад байгаа юм. Ийхүү ходоод олон цаг ажилласнаар тах руугаа хангалттай энерги зарцуулах боломжгүй болно. Харин хүн галын арчсаар хоолоо болгож идснээр тухайн үе манай зэрлүүд мэдсэн ч юм өдөр өчөө ходоод руугаа зарцуулах байсан энергиэ тах руугаа зарцуулах болж хүн төрөлхтний тах улам томорсон байдаг юм. За гал бол юм байна. Буцаад гол сэдв рүү орцгоё. Тэгэхээр Homo sapiens юугаараа бусад хүн төрөлхтнөөс ялгаад ганцаархны үлдсэн юм бэ гэвэл үүний хариулт бол тань мэдэхүйн хувьсгал юм. Тань мэдэхүйн хувьсгал өөрөө хилээс үссэн байдаг. Гэхдээ хүн ганцаараа хилдэг юм шиг. Ногоон сармхчин гэдэг сармхчин гэхэд хоорондоо мэдээлэл солилцох төрөл бүрийн дуу аваа ашигладаг. Эрдэмтэд тэтгэрийн дуу аваа бичээд анхаар бүрэл гэсэн дуу аваатай бичлэгийг тоглуулахад сармхчид бүгд дээш харж, харин анхаар арсан гэсэн бичлэгийг тоглуулахад бүгд модон дээр авирч. Тэгвэл бид нарын хэл яриа юугаар ялгаатай юм бэ гэвэл мэдээж тэр арсан ирчихнө үү, имчихнө үү? Өглөө арсан уу, өдөр арсан уу? Голын ирэг дээр ой модон дунд тэр дэлгэрэнгүй ярьж чаддаг. Харин ингэж сайн ярьж сурахад ховч хамгийн их нөлөөсөн гэдэг. Овгийн эрэгтэйчүүд эмэгтэйчүүдийн хувьд арслан хаана явнууд хийс илүү хин хиний үзе яддаг. Хин хинтэй унтдаг, хин шудраг, хин залтай мэдгэн хавгуу чухал бүгд сонирхол татдаг. Энэ ховжив амьд үлгэж шал хэрэггүй юм шиг санагдаж байгаа. Гэхдээ ховживээ ачаар хүн хүний илүү сонирхох болж илүү нийгмийн шинж чанартай болоод хамтран ажиллах чадвар сайжрах болсон ихэнх судлаачид санал нийлдэг. Үүгээр ч зогсохгүй сапиенс дэлхийд нь ойрхох хамгийн чухал бүгд хамгийн сүм чадвар бол огт байдаггүй хийсвэр зөвлөх болж ярьж итгэж сурсан явдал юм. Үнийг танин мэдэхүйн хувьсгал гэдэг. Ихэнх амьтад тэнд арсан байна гэж хэлж чаддаг бол бид сапиенсуд энэ арсан бол манаа үгийн шүтээ юм гэж хэлэх болсон. Өөрөөр хэлбэл зөвхөн сапиенсуд өөрт нь ерөөсөө харж байгаагүй төсөөллийн зүйл ярьдаг болсон. Жишээлбэл дэлгсэн дээр гарч байгаа шиг арсан долоодой хүний биед баримл ийм амьтан байдаггүй боловч байдаг гэж итгэдэг байсан байх.
бидний мэдх Зевс, Аллах зэрэг бурхад эрхийн мэрэгэ харуулж Хари Поттер зэрэг домог үлгэр цохолоод байдгүй боловч өөрсдөө үсгээд байдаг гэж итгэдэг. Гэхдээ аливаа хийсвэрийг төсөөлж чадах болсноор бидний ердөө санаанда илүү зүйл ургуулсан бодох боломжтой болсон хэрэг бол биш. Харин энэ чадрын хамгийн гол ач холбогдол нь бид зүгээр шиг төсөөлөх биш, бүр хамтаараа ургуулсан төсөөлж чаддаг болсонд оршдог. Урьдны овгс өргүүд яадаг байсан юм бэ гэвэл зөвхөн гэр бүлээрээ эсвэл маш сайн таньдаг хүмүүсээрээ л хамтраа амьдарч ан агнуур хийдэг байсан. Шал танихгүй хоёр овг хоорондоо уулаад шууд гар нийлээд хамтны чидэж байгаагүй. Баг багаар овгийн гишүүд нэмэгдэх байсан бөгөөд хамгийн ихдээ 150 гишүүдтэй байсан юм байна. Үүнээс дээш болох юм бол хин нахлаад хин наа хийгээд гих зэрэг тогтолцоог шийдэж чадлгүй батрахаас өөр аргагүй байдалд хүрэгдэг. Харин сапиенсууд танин мэдэх өрсөлдөөр нэгэн зүйл итгэдэг шал танихгүй хүмүүс хоорондоо нэгдээд нэгнээ танихгүйч асар олоолаа амжилттай хамтран ажиллах боломжтой болсон байдаг. Жишээлбэл сапиенсууд хоорондоо ингэж ярьдаг байсан байх. Энэ ууланд маш хүчтэй онгоц сахиус амьдардаг. Онгоц сахиус биднийг үргэлж хамгаалдаг. Тэр хэлэхдээ энэ ууланд амьдардаг хүмүүс хоорондоо хамтран ажиллах хэрэгтэй гэсэн. Гэд уулынх нь нэгэн ихтгэл үнэмшлээр хамтран амьдрах болдог. Домог хүнээс хүнд ховж өөр улам тархсанаар тэр домыг сонсож байсан өөр нэг овгийнхантай таарат. Оо, та нар манай онгоц сахиусыг мэддэг юм уу та ингэж айгүй урд нь тотон болоод овог улам томордог. Аруулаа байснаа 100 улаа болоод 100 улаа байснаа 1000 улаа болдог. Эндээс харагдаж байгаа хамтын үнэт зүйл итгэл үнэмшил гэдэг ингэж их нөлөөдөг байсан юм байна. Тэд юу ч хийсэн бусад нендертал зэрэг хүнд төрлөсөөс илүү олоолаа, бүр хамаагүй олоолаа байдаг. Бусад цэв рүү нөөх үедэж 10 хориулаа гэр бүлийн хүрээнд биш нэг бүлэг овгийн хүрээнд 1000 улаа нүдэг байсан байх. За ингэж нүгэд оцсон газартаа өөрсдөөс илүү хүчтэй авраг биетэй бусад хүнд төрлөлтний мөхөл төрөвчээ. Таны мэдхүй хөвсөл 70,000 жилийн өмнө болсноос ш үрдөө 13,000 жилийн өмнө хэд Homo sapiens дэлхийд ирэх сургац хүн болсон байдаг. Гэхдээ бусад хүн төрөлхтнийг халан ядсан юм уу, аамд нэг булаагаад үлсгэлэнд орсон юм уу гэдгийг бол мэдэхгүй. Тодорхой байгаа зүйл нь Homo sapiens нүү оцсон газар болгон төд өдөлгүй бусад хүн төрөлхтөн алга болсон байдаг. Ямар ч байсан ямар нэгэн байдлаар гадуурхаж гад үтсэн байх магадлал үнэтэй гэдэг. Бид өөрсдөөс жоохон л өөр хүнд угаасаа маш их дургуу. Одоогийн бид хүний яаж муухай гадуурхад юм бэлээ. Ямар ч юм хийе юу байхад нийгмийн давхар хүмүүсийн зүйлсэн зүйлс арьс хүмүүснээс болж гадуурхадаг. Индиач бисэн хүүс тэмдэглэл ялхлан гадуурхалтын хар бараа төгөөдий бид бүгд мэднэ. Үүнд адилхан зүйлийг бидний өвдөц бас хийсэн байхыг хинж үүсэж чадахгүй байх. За тэгэхээр нэгдүгээр бүлгэд өгөхөд сапиенсууд бид тэртээ 700,000 жилийн өмнө танин мэдхүй өвсгэд хэрж нэрлэгдэв. Хийсэр зүйлийг төсөөлөн бодох чадртай болжээ. Үүний ачаар хамтдаа үлгэр домог зохиогоод үүндээ итгэж танихгүй нэгэнтэй хамтран ажиллаж сурсанаар илүү олоолаа амьдраад дэлхий дээр ноёрхох амьтны төрөл зүйл болсон байдаг. Гэхдээ энэ танин мэдхүй өвсгэл ингэж дуусахгүй. Зөвхөн балар эртний хүмүүс төлөөсөөд бол биш бөгөөд одоогийн бидний нийгэм, бидний амьдрал тэр чигтээ танин мэдхүй өвсгэлийн үр дүн гэдэг. Өөрөөр хэлбэл бид хурамч, худал хуурмаг дотор амьдардаг гэсэн үг. За энэ талаар ярихаас өмнө 2 дугаар бүлэг болох хөдөө аж ахуйн өвсгэлийг товчхон тайлбарлая гэж бодож байна. Хүн 100,000 жилийн өмнө агнуур хийх оронд тарайлан тарч жимс ногоо ургуулж мал бичиж сурсан байдаг. Амиад инжин тавьж зэрлэг амьдтай үүсэж байснаас улаан будаа тарьж байсан хамаагүй аюулгүй олдцэгтэй доктортой идэх мэдчихсэн. Амцад байсан хүмүүс бүгд тариачин болоод ердөө нийтийн толлын 1-р зуун хүртэл буюу 100,000 жилийн дотор хүн ам 5 саяас 250 сая орчим болж үржиж хөгжсөн. Үүний ачаар төрөл зүйлээс нь харах юм бол хөгжин цэсгэлсэн юм шиг санагдаж магадгүй. Гэхдээ нөгөө талаас нь харах юм бол хүн гинэт айгүй зовлонтой амьдртай болсон. Урд нь өдөрт ердөө 3 цаг амьтаа агнаад жимс сүгээд олон төрлийн шин тэжээлтэй ирүүл дээрээс нь завтай амьдрдаг байсан чинь ургац сураахын төлөө өглөөнөөс үдшийн бүрийн үртэл нуруу чилэн байж хөдөлгөлдөг болсон. Амьдрдаг байсан бол хөдөө аж ахуйн хөвслөөр фермийн хажуу жижигхэн байшин бариад 4 ам дотор амьдрдаг болжээ. За ямар ч тач суурын амьдрал шилжснээр хүн ам 50 дахин өссөн байдаг юм. Гэхдээ төрөл зүйлээр нь харах юм бол улаан будаа, арвай, түмэс эднэр хөдөө аж ахуйн хөвслөөр хүнээс илүү олжсэн юм шүү гэдэг. Урд нь Африкийн газар нутаг жоохон л ургадаг байсан улаан буудай юу ч хийгүй байсан ч хүн өөрийг нь услаад шинэ газар олж өгөөд салхи шуурнаас хамгаалаад дэлхий дахинаа хитэн сая дахин үрччихсэн байдаг. Тэгэхээр хүнээс илүү улаан буудай анс жаргалтай аттай ус харж байгаа. За гол яриалогоо буцаж явахад хөдөө аж ахуйн хөвсөл бидний зүгээр олон болгоо зогсолтгүй. Хүн төрөлхтний үед хамгийн гол үр дагавар байсан зүйл нь бид ирээдүйдээ стресстэй болж эхэлсэн юм. Агнуур хийдэг байсан үеийн хүмүүс нэх ирээдүйсээ байх зүйл байдаг байсан юм. Учир нь амьдралын цикл нь бараг өдөр өдөртөө дуусчдаг. Үлслөө, агналаа, идлээ, уулаа. Тэгэл болоо. Харин тариачд яадаг байсан юм бэ гэвэл бүхэл юм сар жилээр нь төлөглөд шаргуу ажилтдаг байж. Ургацаа хураахад бүтэн жил болдог. Энэ жил гайг ураасан чинь дараа жил ган гарвал яах вэ? Үер болвол яах вэ? Тэгэхээр хураасан ургацаа яаж нөөцлөх вэ? Нөөц үсэхийн тулд томруулах уу? Томруулах гэхэл хажуугийн овогт газар булаацлах гэдэг.
бүгд найрамдгүй, дайтгүй, дайд ихлээр ямар зэрсэг бэлтгүү, найрамдгүй гэвэл ямар бэлэг бэлтгүү гэдэг ирээдүйн нүл стресс. Гэхдээ энэ тариачлаас үүдэлтэй энэ хүү ирээдүйн стресс түвшүүр нь маш алсын үр дагавартай байсан. Газраа томруулахын тулд бусдаа хөвгтэй хамтран ажиллаа. Овг байсан бол тосгон болоод, тосгон томроод хот болоод, хотод нэгдээд эзэнт гүрэн болсон. Олон зуун жилийн турш хөрс зэрэглэн баахан эзэнт гүрэн үүснээр аль нэг эзэнт гүрэн хүнс төтөгтөөр ирээдүйн стрессээс салахын тулд эсвэл зөвхөн хувийн үш хонзонгоос болоод хоорондоо дайдаж эхэлжээ. Дайтахаас гадна мэдээж хоорондоо худалдаа юм. Тэгэхээр мөнгө гэдэг ойлголт бас энэ үед үүсэж. Мөн илүү олоолаа болсноор ганц уулын сахиус зэрэг жижиг зүйл юм биш. Илүү том, супер, лаг хүчтэй бурхан шүтээд шашин бий болж. Зарим газруудад шашин өөрөө хувь шиг үйлчлээд хүмүүсийн дэг журмыг тогтоодог байсан бол хаант засаглалтай ус гүрнүүдэд тухайн хаан нь өөрөө дэг журм байв. Бидний сайн мэдгээр эдгээр дэг журм гэдэг зүйлүүд нь хүний эрх, нийтийн эрхтэгч байдал гэх мэт бид нарын амьдралыг тогтоож өгдөг. Гэхдээ эдгээр зүйлүүд нь Юал Ной Хараарийн хэлж байгаагаар бидний хийсвэр сэтгэлгээнээс үүссэн төсөөллийн дэг журм юм. Бидний ярих дуртай хүний эрх, эрх чөлөө, эрх тэгш. Эдгээр эрх гэдэг ойлголт байгалийн үед уу, биологийн үед бол ерөөсөй байдгүй зүйл юм. Хүндэр биш амтан дээр авч үзэл жишээлбэл шуу гэхэд шуу нисэх хэрэгтэй болохоор нисдэг ол биш. Харин далуучтай болохоор нисэж байгаа юм. Тэгэхээр эдгээр эрх гэдэг зүйл бол зөвхөн сапиенсуудын бодож олсон зүйл бөгөөд тэр нь ердөө хүмүүсийн төсөөлөл дотор оршдог. Үүний талаар сапиенс доноос нэг нь татаж та бүхэн танилцуулъя. Бид ямар нэгэн дэг журам, энэ дэг журам бодит үнэнд үнэхээр нийцж буй учраас итгэдэг юм биш. Харин энэхүү дэг журамд итгэснээр бид үр ашигтай хамтран ажиллаж илүү сайхан нийгэм зохицох боломжтой учраас итгэдэг юм. Зөвхөн эдгээр эрх гэдэг зүйлээр хязгаарлагдахгүй бидний нийгэм бол тэр чигтээ төсөөллийн зүйл юм. Жишээлбэл төгрөг, доллар, компани, эх орон гэх мэт эдгээр зүйлүүд нь яг үндэ боддоор орчдог зүйлүүд. Хүлийн зөвшөөрөх жоохон хэцүү байж магадгүй ч бидний яриад байгаа эх орон гэдэг зүйл бол яг үндэ бол байхгүй. Хэрвээ манай эцэг их намайг Монголдч Америк төрүүлсэн бол би өөрийгөө Америк хүн гэж хэлэх байсан байх. Яг одоогийн шигээ Монгол төр төрхтэй байсан ч Америк хүн. Ер нь Америк хүн Монгол хүн гэж байхгүй. Юу байгаа юм бэ гэвэл биологийн хувьд хүн л гэсэн ойлголт байгаа. Тэгэхээр их орон гэдэг зүйл бол бидний төвтөл дотор байгаад бид үүнд итгэж байгаа нэг хэлбэр гэж ойлгоно. Жишээлбэл Африкийн газрын зургийг харах юм бол их нэттэй. Хэрвээ та анзаарч ирсэн бол усан хэлн шугам тавьж байгаа хуваач сурсан юм шиг төдөрлж хэлбэрттэй байдаг. Тэгэхээр Африкт хэл тогтоож байсан үед уулын наацхан байсан хоёр хүмүүс нэг нь Египт хүн, нөгөөх нь Судаан хүмүүсээр таардаг. Гэхдээ энэ төсөөллийн дэд журам маань хэрвээ ганцхан хүний толгойн дотор байх юм бол зүгээр субъектив буюу үзэл болсон. Харин олон тооны хүний толгойд уг субъектив үзлийн байвал нийгэмдээ биелээ олох боломжтой болох юм. За иймэрхүү зарчмаар хүлээж чухал зүйлсээс хаш өнөөх хүртэл нийгмийн төлөвлөлт илүү гүнзгийрээ, нарийнсаа, боёлтой холбоотой болоод олон төрлийн төсөөллийн зүйлүүд үүссэн юм байна. Гэхдээ зөвхөн хүн нийгмийн төлөвлөлттэй бол биш. Бусад амьдсан ялгаагүй нийгмийн төлөвлөлт. Жишээлбэл зүйн ихэл тус тусын ажилтай хоорондоо хамтран ажиллаад нарийн нийгмийн төлөвлөлт байна. Яаж юм бэ гэвэл хэн нэгэн зааж өгсөн төлөвч ахнасаа өөрсдөө ДНК хатан суудсан байна. Хинч зааж өгөхгүй байхад өөрөө юу хийх ёстойгоо мэддэг гэсэн үг. Харин хүнд зүгийн шиг ДНК бол байхгүй, оронд нь эцэг их багш нар нь суу хүмүүжүүлдэг. Хэрвээ тарзан дээр тараад түн $100 өгөх юм бол тэр уурхам өсөл шатаахлах. Бидний үлгэчний үнсэндээ хэлсэн ч тарзааны үд бол зүгээр л цаас шүү дээ. Хүмүүс бид энэхүү $100 гэж бичигдсэн цаас нь үнсэндээ гэж төсөөлөд нийтээрээ ихтдэг тул бүхэл бүтэн нэг толгой хоолыг зүгээр л цаасаар солидог. Мөн яаж үссэн гэдэг, мөн яаж хүчиж ирсэн гэдэг талаар бас бичигдсэн байдаг тул та бүхэндээ бас сонирхолтой гэж бодож байна. Анх хүний үеийн хүмүүс нэх олон хэрэгцээ байдаг байсан. Амьдралдаа хэрэгцээтэй юм а өөрөө өөрсдөө гараар хийдэг ажилтай. Тэгэхээр бусад хүмүүстэй ямар нэг юм солилцох, жишээлбэл нэг жадыг нэг модтой солилцох гэх мэт зүйлийг ерөөс хийдэг байсан юм байна. Харин хөдөө аж ахуй хөгжсөлт орсноор хүмүүсийн өдөр тутмын амьдралд олон зүйл хэрэг болоод хүмүүс хоорондоо юм солилцдог болж. Гэхдээ юм солилцох боيو бартер өөрөө айгүй олон сул талтай. Жишээлбэл би алюминий ферм ажилладаг хүн. Миний өмсдөг гутал маань ялзраад над нэг өдөр гутлын хэрэг гарч. Тэгсэн хажуугийн тусам гуталсан эдэг ойлчин байдаг юм байна. Би тэр хүн дээр очиж гутлыг нь алимтайгаар солихоор шийдэд шуудаа дөрөө алима өрөөд очсон чинь нөгөө маань надад алимаас их юм алах гэвэл би яах вэ? Заа болоо зах руу очиж гээд зах дээр очсон чинь захын худалдаач маань миний алимны үнсийг мэдэхгүй бол яах вэ? Зах дээр байгаа худалдаач минь үдээр харах юм бол жишээлбэл тухайн захад 100 бараа ирэлтдэг байлаа гэж бодоход тэр худалдаач 100,000 төгрөгийн хайрцаг өнөөдийн бүгдийг нь мэдэх хэрэгтэй болно гэсэн үг. Хэрвээч бартер ойлцсон тэр олон ийм төрмүүдийг би бүгдийг нь хаана хадгалах вэ? Надад мэдээж том хэмжээний агуулах хэрэгтэй болно. Агуулгатай хадгалсан ч зарим хүнс ногооны эднүүд бол онцгийн хэрээр муужирдаг. Ийм учраас эдгээр асуудлуудыг шийдэхээр анх нийтийн тооллын өмнөх 3000 онд Шүмер гэдэг улсад анх тоо үүснээр үүний зэрэгцээ мөнгө гэдэг ойлголт анх үүссэн байна. Гэхдээ энэ хүн мөнгө нь бидний мэддэг цаас юм уу доош шиг зүйл бол биш байсан бөгөөд 10 байсан. 1 литр 10-ыг 1 сила гэж нэрлэв. Яг бидний одоогийн амьдарч байгаа шиг мөнгө ирэлдүүлж эхэлж. Жишээлбэл
тухайн эрэгтэй ажилчид сар 60 сэлагийн цалин авдаг байсан байна. Гэхдээ 60 литр 10-ыг тээвэрлэж хадгалсан гэдэг нь маш хэцүү байсан байх. Иймээс 10-ыг арай жижигхэмээр орлох хэрэгцээ гараад тийм мөнгө авах Месопотамд үүссэн. Гэхдээ тэр бол 100 сагаагүй харин 833 грамын хэмжээтэй цул мөнгө байсан. Уг цул мөнгө нь явсаар агаад нийтийн тоолын өнөх 640 онд бидний мэдих зоосолсон. Анхны зоос нь тухайн зоос хэдий хэр үнэт металл агуулсны хэлхээс гадна тэр зоос хин үйлдвэрлэлийг үнхийн баталгаа гаргаж байгааг өгүүлж байна. Эдгээр мэдээлэлүүд нь зоосон дээр сийлэгдэж байгаа одоогийн бидний мөнгөнд нэмэгдэхтэй адилхан гэсэн үг. Үүнээс хойш гарсан ихэнх зоос дээр тухайн улсын хаан баталгаа болж өгдөг. Тэгэхээр тухайн улсын иргэд хаанд олтчих байгаа юм бол тухайн зоосноос ихээс өөр арахгүй болно. Тэгэхээр мөнгө гэдэг зүйл маань нэг ёсонд зоос байна уу, металл байна уу, 10 байна уу, юу ч аж болохгүйгээр хамгийн гол нь үүний үнс нь нийтээр итгэснээр мөнгө болдог. Тодорхой нэг жишээ авах юм бол дэлхийн санхүүгийн хямралын үед хүмүүс мөнгөний оронд тамхиг хэрэглэдэг байсан. Тухайн хүн тамхичин хэсэг нь бол хамаагүй хамгийн гол нь тамхи бол төлбөрийн хэрэглүүр байсан. Бүх зүйлийн үнийг тамхиар тооцдаг ажилтай. Жишээлбэл талх гэхэд 12 янжуур, буган цаг 200 ширхэг янжуур, 1 литр арх 400 ширхэг янжуур хүрч байна. Дээрээс нь мөнгө заавал бийт байх шаардлага байхгүй. 2006 оны байдлаар дэлхийд эрх нийт мөнгөний хэмжээ 60 их 80 ам доллар байсныг ердөө 6 их 80 ам доллар орчим банкнуудаас гаргасан бэлэн мөнгө буюу мөнгөнд эсрэг байна. Үлдсэн дэлхийд эрх 90 гаруй хувийн мөнгө нь компьютерийн серверүүд дээр оршиж хүмүүсийн дансан даргадаг мөнгө юм. За ярины гол сэдвтэй буцаж ороход тухайн улсын мөнгийг тухайн улсын хаан баталдаг байна. Гэхдээ уг зоос нь ганц усын ард иргэд итгээ зогсохгүй бусад усад ялгаагүй төлбөр тооцоондоо дуртай хүлээж авдаг байна. Нэг сонирхолтой жишээ татах юм бол исламын ван тусын ашигладаг дөрвөлсөн зоосон дээр арабаар Аллахаас өөр бурхан байхгүй Мухаммед бол Аллах илч хэмээн бичигдсэн байдаг ч үүний христийн номлогдсон дуртай хүлээж авдаг. Эсвэргээр ислам утсан католик шашинтай усуудын ашигладаг христ ариун хий хөрөв бүхий зоосыг дуртай хүлээж авдаг байна. За үүний үр дүнд мөнгө гэдэг ойлголт усуудыг хоорондоо холбож өнөөгийн эдийн засгийн системийг бүрдүүлсэн байдаг. Эндээр харагдаж байгаагаар мөнгөний талаар сапиенс ном дээр ингэж бичигдсэн байдаг. Мөнгө бол ямар ч хэлнээс илүү нээлттэй. Ямар ч улсын хууль тогтоол, зан заншил, шашин шүтлэг, нийгмийн хэв маягаас илүү нийтлэг. Мөнгө бол ямар ч өөрөөр соёлтой байх хамаагүй ард түмний бүгдийг нь хоорондоо холбож чадах цорын ганц сэтгэл бэрхшээлтэй систем бөгөөд энэ систем нь бусдыг шашин шүтлэг, хүйс, арьс өнг, нас биеийн чиг баримжаагаар нь ялгарсан гадуурхатгүй. Мөнгөний лачаар бие биенээ танихгүй, бие биедээ итгэдэг хүмүүс хүртэл хамтран үр дүндээ ажиллаж чаддаг юм. За мөнгө бол ийм байжээ. Одоо шашин гэдэг сэтгэлөө орцгоё. Анх хүний эдлээ үеэс хойш хүмүүс онгоц шүтдэг байв. Онгоц шүтнэ гэхэл ямар нэг амтан, уул ус, гол орхих гэх мэт зүйлээ. Хөдөө аж ахуй хувьсгалаар ус хөрнөөд үсээд үүнтэй зэрэгцэж хүний хэрэгцээ улам томорч, үүний үр дүнд нөгөө жижиг онгоц зүнс нь хүний хэрэгцээг хангахаа болоод харин хүмүүс бүхэл бүтэн эзэнт гүрний эсвэл бүхэл худалдааны сүлжээг захирах илүү том эрх мэдлийн хэрэг болсон байна. Их инээдтэй баян болмоор нэг бол баян болгохдог бурхан үүсээ. Дайнд ялмаараа нэвэл дайнд ялгандаг бурхан тухай үед үүсдэг байж. Тэгэхээр тухай үед хүн бол асар олон тооны өөрөөр тоншигддаг байсан гэсэн үг. Үүнийг олон бурханд үзлэгж нэрлэдэг. Олон бурханд үзлэгийн гол онцлог нь өөрийн шүтэж буй бурханаа бусдад хулгах эсвэл бусад бурханыг ялгарсан гадуурхтгүй байсан юм. Энэ маань явсаар байгаад тийм олон өөрөөр чадвартай бурхан байснаас хүн бүхний нийтлэг хүсэл үзэл бодлыг хангах ганцхан бурхан байвал болох юм биш үү гэд нэг бурханд үзлэг үүсжээ. Бие ёсондоо бусад бурхтын сайн онцлогуудын бүгдийн шингээс нь цогц шүтлэг гэж хэлж олно. Нэг бурханд үзлэгийн төлөөллөд гэвэл Христ, Ислам зэрэг ордог. Эдгээр шашны гол онцлог нь ийм гайхалтай шашныг хүн болгон мэдэх ёстой гэд түгээн дэлгэрүүлэхэд асар их хүсэл эрмэнзэл амбицтай дорчдог. Одоогийн бидний мэдээгээр ямар ч зэдгэр хүмүүсийн хүсэл нь биелээ олсон байдаг. Христийн шашин газар авахд олон хүчин зүйл төлөөлсөн ч хамгийн хүчтэй байсан ус бүрнүүдийн ашиг сонирхол гэж хэлж болох байх. Нийтийн тоолын 4-р зууны ихэд Ром эзэнт гүрэн 1000 байгаа шашин бүхтүүдээс Христийг сонгож, энэ нь Ромыг олон янзын ухсаатнуудтай усыг нэгтгэхэд туслах байх гэж бодож эзлэн ус бүрнүүдтэй Христийн шашныг дэлгэрүүлэн байна. Хүн төрөлхтний үед эдгээр шашны тархалт нь нэг талаас нь маш олон дайныг авч ирсэн ч нөгөө талаас нь соёлын хэрэгжлийг нэгтгэж дайршуулж хүн төрөлхтний хөгжлийг хурдсан гэж энэ бүлгэд үнэ. За 3-р бүлэг буюу сүлийн бүлэг болох шинжлэх ухааны хөгжлөлтөд орцгоё. Энэ бүлэг маань мэдхгүй хүлийн зөвшөөрөхгүй гэдэг энэ бүлгээс эхэлдэг. Энэ юу гэсэн үг вэ гэвэл шинжлэх ухааны хөгжлөлт үндэ бидний бодож байгаа шиг мэдлийн хөгжлөлт байгаагүй. Харин ч мэдхгүй хүлийн зөвшөөрөх хөгжлөл байсан юм. Тухайн үеийн хүн төрөлхтөн өөрсдөө бүгдийг нь мэддэг гэж боддог байсан юм байна л да. Учир нь Коран, Библиэл дээр хүн ингэж өгсөн. Дэлхийн гарыг ертөнцөөс ийм болохгүй зүйлээл бурхан орхолно гэд бичсэн. Тухайн үеийн хүмүүс үүндээ бүр төгс итгэлтэй байж тэгсэн чинь зарим сониуч хүмүүс судлагын хэрээр үгүй энэ бурханаас биш сарамчнаас үссэн юм шүү. Дэлхийн ясны дэлхий дээр ч биш хавтах гэж биш бүөрхил байгаа даа. Библиэл дээр бичсэн зүйл буруу юм шүү гэд анзаарч хэлсэн байна. Уг үйл явдлын хамгийн том хөшүүрэг бол Америк ТВ-ээс явдал байлаа.
Америкт явах Колумб гэсний бол бид мэдэх байх. Гэхдээ тухайн үед Колумб Азийн нэг үл мэдэх арал ирчлээ гэж бодож байж л дээ. Үүний дараах 1499 оноос 1504 онд Америк руу Итали дайчин Америго Веспуччи гэдэг хүн очоод энэ бол Азийн арлууд биш ээ. Библиэд дээр бичдэг үл мэдэх газар байна гэд Америкт нээсэн байдаг. Гэтэл хорон ертөнцийн бүгдийг нь тайлсан байх хэвээр Библиэд дээр Европ, Африк, Азид байдаг. Америкт ийм тал юу ч байхгүйсэн байж. Уг нээлтээс өмнөх үеийн газрын зургийг дэлгэсэн дээрээс хараарай. Одооныхоос шал өөр агаад. Гэхдээ гол анхаарах хэсэг зүйл нь газрын зураг дүүрийн тэмдэглэлд ямар ч хоосон зайг байж. За харин энэ бол 1525 оны газрын зураг. Америкт анх орж ирсэн. Бүтнийг нь үзэх юм бол газрын зураг нь хов хоосон. Энэ дэлхийн талаас дэшиг бид нар юу ч мэдэхгүй юм гэсэн ойлголт энэ үед ахт хөрсөн гэсэн үг. Багаад газар зүйчээр зогсохгүй Европын бүх салбаруудын шинжилгээ ухаанууд мэдвэх хэрэгтэй болж хоосон зай үлдэх тусаар салбар маш хурдтай өсөж өлсөн. Шин төвлөх, хим физикийн нээлтэл гарах зэрэг шинжилгээ ухааны хөгжил нь байнга ус хүрний ашиг сонирхолтой уялддаг. Шинжилгээ ухаан тэнцүү хүч юм аа. Өөрөөр хэлбэл ямар төрлийн шинжилгээ ухааны нээлт байсан тэр нь хий нэг нь ашигтай байх хэрэгтэй гэсэн үг. Жишээлбэл эрүүл мэндийн байгууллага гэхэд сайн хүний ханиад нөлөөлөх ийм хийх үү эсвэл сайн хүн нэг тохиох үхлийн өвчтөйг хамгаах ийм хийх үү гэвэл ханиад нэмэл хийн. За иймэрхүү байдлаар сүүлийн 500 жилийн турш бас гүрнүүд шинжилгээ ухааны судалгаанд асар том хэмжээний хөрөнгө оруулалт хийснээр одоогийн дэвшилтэд технологи үүсгэхэд хүргэжээ. Шинжилгээ ухаан хөгжмийн улмаар урд өмнө ихдэг байсан сүсэг бичлэлүүдийн төсөөллийн нэг журам байхгүй болж өнөөгийн хүн төрөлхтөн бид зөвхөн үнэн бодит нийгэмд амьдардаг болсон юм гэвэл бас үгүй юм. Шашин гэж дуудаулах дурггүй боловч мөн чанарын хувьд нийтээрээ төсөөлөж итгэдэг идеологи гэдэг ойлголт дотор бид нар амьдардаг. Идеологи гэдэг нь фашизм, коммунизм, либерализм нарыг хэлдэг. Шинжлэх ухааны хувьслаас өмнөх хүн төрөлхтөн Библиэд дээр бичигдсэн зүйлийг үнэн гэж боддог байсан байдал дэлхийн 2-р дайны үеийн германчууд нэг үндэсний ноёр шидэж фашизм, нацизм итгэдэг байсан. Хүйтэн дайны үеэрх зөвлөл бол бодос тэргүүлдэг усад манай монголч төр коммунизм итгэдэг байсан. Одоогийн өндөрлөгөөс харахад фашизм дайн үсгэж коммунизм ядуурлал үсгэдэг гэж хэлж болох ч тухайн үеийн хүмүүсээр нийтээр эдгээр идеолог нь үнэн бодит зүйл гэж итгэдэг байсан. Ийм учраас одоогийн бидний итгэдэг либерализм 100 жилийн дараах хүн төрөлхтөний үед нэг айдл худал хурмын итгэс сэтгэлүүдийн зүйл байхыг үүсгэж аргагүй шүү дээ. За ямар ч байсан энэ өртөлт үүнхэд тань мэдхүү хувьслаар хүмүүс төсөөлөе итгэж үнийг бусдад хуваац чадвартай болсноор олон даа хамтарч ажиллах болжээ. Тухайн үеийн дэлхийн шинжлэх ухааны тогтоож байсан зүйл бол гомц хөөс байсан. Хөдөө аж ахуйн хувьслаар хүмүүс хөршүүл амжилттай болж үүнээс үүдэн ус гүрэн өнгөнд нэг болт үзэл үүсэж үүний үр дүнд илүү олон танихгүй хүмүүс хоорондоо хамтарч ажиллах болжээ. Тухайн үеийн хүмүүсийн хувьд шашин бол үнэн бодит зүйл байв. Шинжлэх ухааны хувьслаар хүмүүс юу ч мэдгүй хүлээн зөвшөөрч үнийг ярьж хэлэх болсон. Ердөө 500 жилийн дотор бидний амьдрал асар хурдтай өөрчлөгдсөн. Одоо үеийн нийгмийн дэд журмыг тогтоодог зүйл бол идеологи юм. Энэ уруу хувьсгалын үр дүн сапиенс, дэлхий дээрх амьд биетийн пирамидын өрөөл төр ноёлж байна. Цаашдаа шинжлэх ухаан зохицуулах хөгжснөр хүн гэдэг зүйл өөрөж өөрчлөгдөх магадaltaй юм. Хэрвээ та Франкенштейн гэдэг кино үзчихсэн бол бидэнд одоо Франкенштейн хийх хэмжээний технологи нөөц боломж нь үүссэн. ДНК-г өөрчлөх, биений хэсэгт хөөрөм суулгах, архи интернеттэй холбох зэргээр дараагийн сапиенс ойрын ирээдүйд үүсч магадгүй юм. Зээ тэгээд бүгдээ сонсцоосон байх. Яг жоохон сунжирсан гэж магадгүй. Миний бодлоор бүгдтрийн энд нэ теологийн талын мэдлэгтэй хүмүүс нэлээд байгаа юм чинь шашин хэрхэн үүсэн бий болсон бөгөөд бид нар шашинг өөртөө бодож боловсруулсан өөртөө хэрэгцээнд тулгуурлан бодож боловсруулаад хөгжүүлээд өнөөдрийн төвшөнд авчирсан уу гэдэг дээр ярилцъя гэж бодож байна. Тэгээд теологийн талын мэдлэгтэй хүмүүс бас нэлээд байгаа болохоор энэ сэдвийн хэсгийг нь авч ярих гэж бодлоо. За чого баярлалаа. Тэгээд ярь. А дороос сонирхсан хүмүүс асуулт энэ төр асуух байвал гарч ирээрээ гараа өргөд. Тэгээд чого энэ номныхон талаар хамгийн одоо бидэнд онцолж хэлмээр сонирхолтой санагдсан байд юм уу? Эсвэл яг одоо энэ л үнэн гэсэн тийм юм уу энтрээсээ өөрөө ном уншсан хүн юм чинь тэгээд тэр талаараа бас мэдээлэл өгөх хэрэгтэй байна. Тэгээд хоёрдугаарт саяын сонссон аудио бичлэг бол маш гоё юм мэдээлэл байлаа. Тэгээд аудио бичлэг бол миний бэлдсэн бичлэг биш. Энэ нэг хүний подкастаас авсан байгаа. Харин тэгээд за
Энэ ном нь дахиад одоо хоёр цуврал нь гарсан байгаа. 2 3 нэгэд 3 дахь нь саяхан гарсан. Тэгэхээр нилээн хурангуулсан байна. Яг тэгэхээр нилээн зузаан ном баг одоо хүн төрөлхтний товч төх гээд баг библийг хэлчмэр тийм нилээн их уншихад нилээн хугацаа шаардхаар ялангуяа бүр ойлгож уншихад хэд хэд дахин уншихаар ном шиг санагдсан. Тэгээд заримд бид нэр маш зарим нь одоо нэг уншаад үзэх юм бол ингээд нэрээ энэ зүйл дээр яагаад ингэж бодож байгааг юм бол гэж санагдмаар тийм олон зүйлсүүдийг маш олон зүйлсүүдийг дурдсан. Ялангуяа шүтлэг энэ одоо хүн төрөлхтний шашин шүтлэг энэ хүн төрөлхтний ерхэд бол мөнхийн сэдв мөнхийн маргаан болчиход байгаа. Аливаа нэг шүтлэг үргэлж нөгөө нэг шүтлэг биширлээ зарим нэг талаараа үгүйсгэхэд байдаг. Тэгээд надад нэг ийм бодол төрсэн байхгүй юу? Бид нар өөрсдөө яг хэрэгцээнд тулгуурлан бодож боловсруулж зохиосон зүйлсээсээ өнөөдөр хэтэрхий хамааралтай болцсон болов уу? Тэгээд бидний юм өөрсдөө хүсэл зориг тулгуурлан бодсон боловсруулсан шашинлаг юм өсөв бишл итгэлийн тэр чиглэл нь олон салаа замаар ингээд хөгжөөд олон салаа замаар ингээд яваад өөрчлөлт хувьсчаад эргээд бид нар нэг тэрийг одоо үнэн бөгөөд худал гэдгийг нь ялгаж салахгүй хүлээж авсан бол ийм олон одоо ийм дайсагнал болж гэнэ үү гэсэн тийм бодол төрөд байгаа юм. Ялангуяа бас аливаа том том гүрнүүдийн заримдах мөргөлдөөн дайны шаснаас үүдэлтэй их байдаг ч тээ ямар нэгэн шашныг хүлэмжшүүрсэн хүлэмжшүүрээгүй гэдгээс болоод одоо янз янз зэвсэгт мөргөлдөөн дайны шинжгүүд авих үүссэн байдаг. Тэгэхээр би болохоор одоо бид нар яг өнгөрсөн тэр одоо балар их цаг үеийн түүхээс маш их холцсон болохоор эргээ тэр нэг үед ямар байсан нэ тэр мэдээллийг хвчлэн археологийн олдвар ч юм уу археофалеологийн олдвараас тодорхой хэмжээнд авч байна л та. Хүн төрөлхтөнгөөс өмнө дэлхийн ертөнцийг одоо эзгэнжсэн юм тэгэхээр одоо үлэг гөрүүлийн эрэг үе байна. Энэс хитэн сайжилтан дараа хүн төрөлхтөн үүсэн бий болсон байна. Тэр хүн төрөлхтийн дэлхийн ертөнцийн анхны эзэд бол биш болж таараад байгаа. Тэгэхээр бид нэр яг өнөөдөр байдаг бөгөөд ихтэгдэг гэж бодсон олон зүйлс тэр үед одоо байхгүй байсан байгаа. Ямар нэгэн бурхан ч гэдэг юм уу, шашин ч гэдэг юм уу, зан үйлч гэдэг юм уу тий. Одоо түрүүнийг энэ дээр дурдахсан эрх чөлөө хүний эрх юу ч гэдэг тий. Тим үзэл суртал гэдэг юм баг бүгд байгаагүй. Тэгэхээр энэ одоо хүн төрөлхтний оюун ухаан тарих хөгжих ирээр шин шин зүйлийг ирэлхийлсэн, шин шин мэдээ мэдээллийг өөр өөртөө боловсруулсан тэрнийг түгээнд дэлгэрүүлсэн. Тэгээд өнөөдрийн энэ төвшөнд хүрчээд байгаа. Тэгээд эцсийн нь болохоор одоо бид нар өөртөө зохиогсон бүтээсэн зүйлсээс өнөөдөр хэтэрхий хамааралтай болчихсон нийгэм байна уу тийм. Яг одоо орчин үед болохоор ингээд материалист үзэл дээрээс нөгөө нэг физикийн хуулинд хүн болго итгэдэг юм шиг хэрнэ цаагуура ямар нэгэн тийм бурхан шашин шүтлэгийн хамааралтай байгаад байдаг. Тэгэхээр энэ одоо бидний үнэн гэдэг байдаг гэж боддог энэ үйлс суртал итгэдэг энэ зүйлс бурхан шүтлэг шин энэ бүгд нь бид нар өөрсдөө бодож боловсруулсан зүйл бөгөөд тэндээсээ хэтэрхий хамааралтай болчиход байгаа мó гэсэн бодол бас төрөхөр байгаа юм л та. Ер нь тийм штэ. Тэгээд ер нь энийг бол зөвөр би одоо олон юм судалж барьж мэдхгүй их мэдлэгтэй хүн биш учраас зөвөр өөрийн уншсан судалсан юмны хүрээнд одоо бурхан багшийн айлдсан жадам судар гэж байдаг. За энэ жадам судар дээр юу гэж гардаг вэ гэвэл хүн өөрөө одоо энэ төсөөлөн бодох ийм чадвартай амтан. Тэгээд энэ төсөөлөн бодох чадварынхаа хүрээнд одоо имийг ингэж зохиодог. За тэгээд тэр зохиосон зүйлээ үнэн гэж итгэдэг. За үнэн гэж итгэснээрээ тэр зохиосон зүйлийнхээ эргээд одоо болно уу гэм аа. Тэрнээс биш яг одоо бодит байдал буюу яг тэр одоо үүсэл гарвал тэр зүйл нь бол одоо яг тэр байгалаг буюу зохиогдоогүй бүтээгдээгүй тэр чанараасаа бол одоо масар их холдсон. Одоо өөрсдийнхөө санаа оюун санаа тэр төсөөлөх чадварынхаа үүднээс зохиогдсон тэр зүйлийн үнэн гэдэг одоо итгэх хүртлээ одоо тэр жинхэнэ зохиогдоогүй тэр төлөвөөсөө бол одоо асар их холдсон юм аа. Тийм учраас одоо энэ зохиоччихсон одоо энэ нийгмийн харилцаа
Тэгэл одоо тэр альва зүйлийг сайн муу зөв буруу гэдгээр нь одоо ялгуурлах гих метийн одоо юм зөрчилдөөнүүд хаана үүссэн бэ гэвэл ерөөсөн хүн энэ өөрийнхөө зохиосон энэ бүтээлийг үнэн гэж үздэг. Тэрэндээ одоо сохороор итгэдэг. А яг юмний мөн чанарыг одоо таних мэдээгүй. А тэр төсөөллөөр бий болсон тэр зохиомол сэтгүүгээр одоо ханддаг учраас энэ хүмүүсийн одоо нэг нэгэ буруутгах. А тэр нь одоо хувь хүнээс эхлээд дамжирын явсаар ороод нийгмээрээ одоо нэг нэгнийг ялгуурлан гадуурх цайшлаад одоо тэр шашны болон бусад одоо үзлүүдийн хоорондын зөрчил, энэ нь одоо үндэстнүүдний хоорондын зөрчил болж ингэж дайн тулаан гэх мэт юм гардаг аа гэсэн одоо тийм сургаал байдаг. Тэгээ саяын тэр ярьсан юу бол одоо яг үнэн. Тэр нийгмийн зохион байгуулалт төр эх орон гэх мэтийн тийм зүйлс бол одоо яг байгалийн төвшөндөө буюу зохиогдог үедээ одоо ямар ч тийм ялгар байхгүй. Монгол хүн, Америк хүн, Хятад хүн, Орос хүн гэсэн тийм одоо ялгаа бол одоо байхгүй маа. А Монгол улс, Хятад улс, одоо Герман, Америк улс гих одоо тийм газар нутгийн тийм заагласан тийм ялгаа бол одоо хүмүүс өөрсдөө зохиосон тийм зүйл болохоос биш. Яг одоо тэр зохиогдоггүй байгалийн тэр чанартаа бол тийм ялгаа огт байхгүй. А жишээлбэл одоо тоо цифр гэдгийг одоо хүн өөрөө зохиосон. А ямар нэгэн одоо том юмнууд гэх мэтчлийн анги одоо юмнуудыг хүн бол өөрийн оюун ухамсараас зохиоцсон байдаг. Тэгээд тэр зохиолоо үнэн гэж итгэдэг. А тийм учраас одоо тэр мэдлэг гэдэг юм бол зохиомл зүйл байдаг учраас одоо тэр жинхэнэ зохиогдоогүй байгалийн унган төлөв буюу тэр одоо байгаль язгуур чанар гэдэг юмд бол хамааралгүй юм аа. Гэх мэтийн одоо тийм юмнууд байдаг аа. Тэгэхээр энэнтэй бол одоо наад номын ч утга бол нийцж байна аа. Яг адилхан байна аа гэж би одоо анзаарлаа. Тийм тийм. Яг хоо ерөөхдөө яг хоо зүгээр унссан хүн болгон 100% одоо юм мэдээлэлтэй санал нийлэхгүй маа гэхэд тодорхой хэмжээний хөвтэй нь бол санал нийлэх л байх л та. Тэгээд сараа их чи танд бас нэг тавих санал байна. Та за маргааш нөгөөдөр ч юм дараа нь одоо өрөөгөө нэгт ерөөхдөө сэдв бодсон байгаа юу? Ер нь бол сэдвүүд байгаа. А яг цагаан тохиролцоогүй л байна. Одоо ямар ч байсан мэдэгдчих байгаагаар одоо дөрөвдөг өдөр 12 шүтэн барилтлагын тухай 18 цагаас бол явна гэсэн тийм юу байгаа. Одоо тэгээ бас нэг ганц зөрөг ламтай тохиролцсон нэг ажил байгаа. Тэгээ тэрийг яг өдөр цагаа бол тохироогүй л байна. Яасан? Яг л зүгээр дараа таны өрөөнд ч одоо нэг юу тийм цаг хэрэг байх юм бол бас мухар сүсэг гэдэг сэдвээр нэгэд энэ тэрдэл дээр бас ярилцуулах зүгээр юм болов уу гэсэн бодолтой байна. Мухар сүсэг гэж юу вэ гэдэг тэр үднээс болноо болно. Тэгээ хамгийн гол нь хүмүүст хүргэж байгаа сэдэв маань маш зөв ойлголтыг төрүүлэх тийм шаардлагыг хангасан л байвал тэгээ зөвшөөрнө. Тэгэхгүйгээр одоо хүмүүсийг зүгээр нэг өөрийн үзэл бодол байт юм өөрийнхөө одоо сонирхсон тэр сэдвийн хүрээнд тиймэрхүү байдлаар хандах хандлагатай биш л бол тэгэл хүлээн зөвшөөрнө. За тэгээд ерөнхийдөө бас энэ номыг уншихад энэ өгж байгаа бас мессеж нь болохоор бид нэг одоо юу өөртөө зохиосон бодсон боловсруулсан зүйлээрээ өөртөө хашаагдтаад энэ бидний эргээд нэг тэмцэл эргээд бидний зовлон стресс болоод идэг юм шиг тийм ойлголтыг өгөхөр надад санагдсан. Тийм байна. Тэгээд бид нар тэр нэг зохиогдоогүй байгаль төлөв гэж л одоо яриад байт юм да. Тэгээд
Наад номон дээр ч одоо яг юу гэж ямар үгээр зарим талаараа нэг шашнаас шашны онолуудыг одоо нэлээн өгөөсгсөн байгаа. Энэ нь бол одоо нэлээн шашин шүтлэгийн нэлээн өндөр шүтлэгтэй хүмүүст бол одоо жоохон тааламжгүй сонсогдохоор юм шиг надад санагдсан. Жишээ нь одоо нэг христийн шашны талаар нэлээн дурдсан байна. Тэгэхээр одоо христ хүндэтгэлийн хүн амын одоо тодорхой нэлээн өндөр хувь нь одоо христийн итгэгч хүмүүс байдаг. Тэгэхээр энэ тал дээр ингээд гэтэл ер нь илүү энэ итгэл үншил гэхээс илүү бодиттой бүгд илүү судалгаатай бичигдсэн болохоор зарим зүйлс дээр намархын аргагүй байгаа юм шиг санагдсан л даа. Тийм тийм. За наад номчин бол одоо сайхан ном байна уу. Тэгтээ байгаа имийг одоо шинээр гаргаж ирсэн тийм зүйл ол одоо биш. Энийг бол одоо за миний сая зүгээр тэр подкастыг сонсоод тэн дээр одоо ямар утга гарч байна вэ гэдгийг сонссноо харьцуулаад үгэнхэд бол яа одоо бурхан багшийн 2600 жилийн өмнө айлдсан тэр сургаалтаа бол одоо яв цав нийцж байна. Тэгтээ хүний үүсэл гарвал одоо тэр сармагчингаас одоо яса энэ тэрэгээ тэр юунууд бол одоо яг бурханы сургаал дээр яг юу гэж гардгийг бол одоо тодорхой мэдэхгүй байна. Тэгтээ мэдээж бид нар одоо сургууль соёлоор дамжсан хүн хаанаас үүссэн гэдгийг бол одоо бид нар тийм ойлголттой байдаг тийм ээ. Тэрийг сармагчингаас үүссэн гэдэг ойлголттой байдаг. Тэгтээ бас сармагч яг хүн болж байхыг одоо харсан яг баттай нотолсон бас эргэлзээтэй гэж үздэг шүү дээ. Тэгээд одоо энэ олон ургалч үзэл гэдэг юм хаанаас гараад байна вэ гэвэл ерөөсөн хүний оюун бодол сэтгэлээс гардаг. Тэр сэтгэл нь өөрөө одоо яг юу юм бэ гэд ингэх юм бол тодорхойлох боломжгүй зүйл байдаг гэсэн одоо нэг юм гаргалгаа байдаг. Тэгээд нэг зөрчилтүүд байх юм бол байхгүй. Сонирхсан хүмүүс бол уншаад үзэхэд энэ бол бас мэдээллийг өгөх тийм ном юм байна гэж би ойлголоо. Тэр итгэл үнэмшлийн тухайд бол одоо хүн Христэд итгэдэг байна уу? Өөр одоо ямар нэгэн юмд итгэдэг байна уу? Тэр нь бол ерөөсө хамаагүй. Тэр энэ тухайн тэр юмд одоо итгэдэг тэр хүний өөрийнх нь одоо төрөлхийн тийм юу байж та тэр сэтгэлийн оюун ухааны одоо тийм төлөв байна. Ямар нэгэн зүйлд итгэдэг. Бид нар тэр итгэлээр амьдрдаг гэдгийг бол одоо хүмүүс мэддэг бах. Жишээлбэл одоо би ээжээсээ төрж ирсэнээ бол хараагүй. Энэ одоо яг би энэ хүнээс яг төрж ирсэн гэдгээ нүдэрэ харсан учраас энэ бол миний ээж гэж би л одоо нотолж чадахгүй. Яагаад би энэ ээж миний ээж гэдэгт би яагаад эргэлздэггүй вэ гэвэл хин нэгэн хүн энэ хүн одоо бар өсгөөс аваад ээж гээл ингээд одоо итгэцсэн учраас л би ээж гэж итгэдэг. Тэрнээс биш. Яг би энэ одоо миний ээж юм аа. Би яг энэ хүнээс төрж исаа. Тийм учраас энэ миний ээж юм аа гэдгээ бол би одоо харж нотолсон юм байхгүй шүү дээ. Тэр итгэл гэдэг юм бол тийм зүйлээ. Одоо жишээлбэл хэдэн оны хэдэн сарын хэдэнд одоо чи ихэс төрсөн юм би гэдгийг одоо би мэдэхгүй шүү дээ. Тэрийг юунг тэгтээ би төдөө оны төдөн сарын төдөнд би төрсөн гэдэгт итгэдэг. Яагаад гэвэл тэр одоо тэр баримт бичгэн дээр тэгээ бичигдсэн байгаа учраас итгэдэг. Тэрнээс биш би өөрөө төдөн сарын төдөнд төрж ирсэн нь бол би хараад мэдээд яг тэр гарч ирсэн өдрөө яаж төрж ирсэн нь санаж байгаа учраас тэрийг бодитоор харсан мэдсэн учраас би бол итгэдэг биш. Тэгээд итгэл гэдэг юм ийм зарчмаар явдаг ялгаа байхгүй энэ шашин одоо ямар нэгэн бурхан юунд итгэдэг тэр байдал маань ч гэсэн яг ийм байдлаар одоо явагддаг. Тэгээд өөрөөр хэлбэл одоо би Монгол хүн гэдэг дээ хизээч эргэлцэхгүй итгэн штэ. Тэгээд энийг би одоо Монгол улс Монгол орн бол миний одоо их хорон гэдэгт би итгэн штэ. За энэ мэт нь одоо хүний тэр нэг юмд итгэдэг тэр одоо тэр сэтгэлийн болон оюун ухааны тэр төлөвтэй хамаатай зүйл учраас бол тоос биш бид нар яг хараад өөрөө нотолсон учраас тэрэнд итгэдэг тийм зүйл биш юм аа
гэсэн энэ юутай бас одоо утга нэг байна. За тэгээд чогом энэ номынхоо тухай тэгээд ярих юм байвал яри, хүмүүс асуух асуулт байвал асууя. Бас нэр нэг ингээд бодол төрж лэн л та таны яриг бас сонссон. Тэгээд энэ хүн ер нь итгэдэг, шүтдэг зүйлээхээ зүйлээс заавал баталгаа нотлогоо хайгаад авах нь тэнд итгэхгүй байгаагийн шинж үүдэг гинэ. Итгэж чинь буу ямар нэгэн та юу бурхан ч юм уу ямар нэгэн зүйл шүтдэг бол тэрийг батлах гэж өөр ямар нэгэн зүйл хайгаад байгаа бол та түн итгэхгүй байгаа болохоор л тийм бодол суудаг гэдэг. Тэгээд бас хүнд ер нь за шашин шүтлэг мөргөл юу ч юм ямар энэ тухайн хүнийг оюун ухаанд хүн гэдэг юм илүү сайн тодтогч өгсөн гэж үздэг. Жишээ нь одоо бид нарт одоо ямар ч шүтлэг байхгүй. Тэгээд бид нар ямар нэг юм шүтлэхгүй бол нэг нэг хүндлэг, хайрлах, өрөвдөх гэсэн тийм ойлголтгүй. Тэгээд ямар нэгэн байдлаар үйл явдал гэсэн ойлголтгүй юм байх юм бол хүн төрөлхт өнөөдөр хүчрхийл төлөв зөвхөн одоо явна. Тэгээд энэ магадгүй одоо ихтгэл өнөшлөг гэж байхгүй бол хүн төрөлхт өөрөөсөө бусад бүх төрлийг устгаад дээр магадгүй баг энэ ганцхан улс ч гэдэг юм уу ганцхан үндэстэн ч юм уу оршин тогтнож байхыг үүсэхгүй. Тэгэхээр шүтлэг гэдэг нь биднийг өөрөөс соёл иргэншилтэй мөн оюун ухаанд хүн гэдгийг маш сайн тодтогч өгсөн. Тийм болохоор бид нар өөртөө бодож боловсруулсан ч бид нар өөртөө маш хэрэгтэй зүйлийг л бодож боловсруулж хөгжүүлсэн гэж би бодоод өгдөө. Одоо энэ тийш нэг одоо энэ номыг ч юм уншаад үзэхээр за одоо яг ингээд бидний төсөөлж исэн бодож исэн үнэн бичдэг чисэн бүх зүйл бараг байгаагүй юм байна гэж бодсон ч гэсэн тэ бид нар өөртөө зохиож өөртөө санааг нь дэвшүүлж өөртөө бод болсон ч гэсэн тэ бид нарт өөртөө маш хэрэгтэй байгаа зүйлийг гаргаж ирсэн юм байна. Энэ одоо эдний нэг нь бол бидний шүтлэг, итгэл үнэмшил гэж би бас ойлгоод байна. Тэн. Тэгээд одоо энэ аливаа нэгэн одоо хийсдэж байд юм уу, бурхан багшиж байд юм уу, эсвэл одоо бусад одоо энэ чанхаа готопач байд юм уу, аль ч цаг үед төрөн гарч байгаа одоо энийг өөртөө итгүүлдэг энэ одоо хүмүүс бол одоо хүмүүс шүү дээ, баяртай хүмүүс байсан. Энэ хүмүүс бол тэр хүний тэр оюун ухаан сэтгэл гэдэг юм ийм тэр нэг итгэдэг тийм чадвар, төсөөлөн бодох чадвар, тэгээд тэрэндээ итгэдэг тийм чадвар байдığım байна гэж бусдын сэтгэлийг буюу өөр сэтгэлийг одоо таньсан хүмүүс. Тэгээд тэр одоо хүн болгонд байдаг тэр чадварыг нь одоо таних мэдсэний үндсэн дээр ашиглаж одоо тэр зөв юмд нь итгүүлэх тийм ээ. Тэр одоо чадварыг нь ашиглаж одоо тийм юм руу одоо бусдыг одоо уриалан дуудсан. Одоо ийм л нэг хэлбэр юм л гэж би бол ойлгохтой. Тэрнээс биш тэр хүний өөрийнх нь одоо тэр сэтгэлийн оюун ухааны тэр чадвар л тэнд одоо явагдаад байдаг болохос биш. Бурхан багшийн тэр сургаалуудад бол одоо бодит яг итгэж одоо болох итгэл гэдэг юм нь өөрөө одоо тийм хоосон чанартай. Яг эдийн итгэл гэж энэ байна гэдэг, яг итгэлийн өөрийг нь одоо гаргаа харуул гэвэл миний итгэл энэ байна гэдээ гар дээр харуулах зүйл бол байхгүй. Гэхдээ бодитоор одоо юмд итгэж болдог. Тэр сэтгэл оюун ухааны чадварыг л одоо хүн өөрөө ашиглаж тэр зөв зүйлдээ хүрэх, хүн үссэн тэр юмда очих, тэр одоо тулгуур багнана явах зам өрн болж өх юм аа гэсэн тийм л гаргалгааг бол одоо гаргаж өгсөн байдаг аа. Тэгээд тэн дээр бол одоо маргад авах юм алгүй. За тэгээд одоо өндөө ярилцаад бас бусдхнаас манай санаа бодлоо солилцоод яа да миний хувьд бол одоо хэд бас хэлэх юм одоо эхэлчлээ. За тэгээд манайханд асуулт байна уу? Асуулт ч юм уу, харилцан ярих, санал бодлоо хэлэх одоо тийм зүйл байна уу? Байхгүй бол бичлэг хийгдэж байгаа учраас одоо дэми хүмүүсийн цагийг бараад нэг бичлэг яваад байх бас тийм юм байна. Тэгэхээр хэрвээ одоо цаашаа ярилцах болоод асуух зүйл нэг байхгүй бол тэгээд энэ бичлэгтээ өрөөгөө хаагаад энгийн өрөөндөө ороод цаашаа ярилцж болох юм аа. Тэгээд сарагч баг ингээ бичлэг хаагаад ингээ өрөөнд ороод ярилцъя дөө гэтэл. За чогото байл та сайхан ном.
сонсгосонд нь. За баярлалаа. За манайхан өөр санал бодлоо ярих асуулт асуух юм байна. За байхгүй бол ингээд өрөөгөө жаргая да. Тэгээд нөгөө энгийн бичлэг гөрөнд орцгоо ёо. Тэгээд энэ сэдвийн дагуу одоо орж сонсож мэдлэг мэдээллийн төвшинг дээшлүүлсэн та бүхэндээ баярлалаа. Мөн одоо энэ хэрэгтэй мэдээллийг бидэнд хүргэсэн, энэ номыг одоо олж уншихыг уриалсан, энэ соён гэгээр юу одоо үнэн гэж гэдгийг одоо бидэнд танилцуулж энэ номыг уншаарай гэж уриалан дуудсан чогоо одоо баярлаа. За баярлалаа. Тэг баяртай бүгдээрээ.